Улс орны хурлын дараа гарах юм шүү дээ. Монгол улсын засгийн газраас 2020 оны 9-р сарын 30-ны өдөр улс орны хурлын өргөн мэдүүлсэн Монгол улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2022-23 оны төсвийн төсөөлийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлж хэсэх асуудлыг улс орны хурлын чуулганы 2020 оны 10-р сарын 22-ны нэгдсэн хурлаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүлсэн. Төсвийн байнгын ороо 2020 оны 11-р сарын 4-ний өдрийн хурлаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг гаргасан та бүхэнд танилцуулж байна. Монгол улсын их хурлын дараагийн 2020 оны 40-41-р захирамжаар Монгол улсын 2021 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2021 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2021 оны төсвийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн зүйлсүүдийг хилцүүлэгт бэлтгэх үүрэгтэй ажлын хэсгийг байгуулсан бөгөөд тус ажлын хэсгээс төслийн эдийн засгийн үндсэн үзүүлэлтэд тусгагдсан нэгдсэн төсвийн хөрөнгийн зардлын хэмжээ 2021 онд 3 их найд 498.5 тэрбум төгрөг гэснийг 3 их найд 540.7 тэрбум төгрөг гэж дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь 2021 онд 8.3% гэснийг 8.4 гэж нийгмийн халамжийн тухай хувь заасны дагуу төсөө санхүүжүүлэх зардлын нийт хэмжээ 2021 онд 1 их найд 390.3 тэрбум төгрөг гэснийг 1 их найд 363.8 тэрбум төгрөг гэж дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь 2021 онд 3.3 гэснийг 3.2 гэж тус тус өөрчлөлт санал гаргасныг байнгын орны хурлаанд орсон гишүүдийн 69.2% саналаар дэмжсэн болно. Байнгын орны хурлаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед гаргасан зарчмын зөвлөлтөд саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улс орны хурлаа ирэх юм шүү дээ. Монгол улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2022-23 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын орны санал дүгнэлт хуулийн төслийн талаарх зарчмын зөвлөлтөд саналын томьёолыг хилцэн шийдвэрлэх хэрэгтэй тавхнаас үсэе.